Хоёрдугаар даалгавар нь дүүтэйгээ дэлгүүр хэсэх юм байна. <gasps> Ой, Монгол чангаар дагуулж дэлгүүр хэсэх юм шүү дээ. Гоё юу? Хамт явах уу миний охин? Тэна. За. За хувцас сонгоё. Хана. Энэ заги. Нөгөө би нөгөө дэлгүүрт оронгуутаа их арзимааруудыг айгүй хардаг байхгүй юу? Тэгсэн чинь яг миний тэр арзимааруудыг яг хардаг айгүй сайн тогтоосон байгаа байхгүй юу? Ана. Энэ гата гүч гөрөө. 3-2 багтах юм байна. 3-2 багтах юм байна. Чи зам заахгүй шүү дээ. А энэ. 4-3. Энэ хөөрхөн малгайтай юм. Ямар таалагдчих байна уу? Таалагдчих байна уу мушка? Монголжингаа таалагдчих. Дүү нь плашинд дуртай. Тэгээд дүүд бас хөөрхөн бас гоё плаш сонгосон байсан. Энэ цэцэрлэгийн гутлаа шүү дээ. Миний дүү чинь цэцэрлэгийн гутлахгүй шүү дээ. Энэ нь чамд гоё цэцэрлэгийн гутал авч өгнө. Ой, ой, бэч. Гарч. Орж ийнө. Гарч. За, энийг гарч заяа. Энэ зааргүй энэ ингээ энийг сонгосон. Өмсөж цэцэрлэг гэж байна. Тарж гинэ. Тарж гинэ. За зэ. Одоо дүүдээ подволк сонгох гэж байна. Манай дүү шар өнгөнд дуртай юм чинь шар өнгийн подволк авна. 4 настай байгаа юу? Өмөд энэ хоёр хосол. Өмөд цамц хоёр хосол. Энэ палаажийг 100 өмсүүлнэ гэж авсан. Дараа бид дүүдээ хувцас сонгох чухал чадах байхаа.